Ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүдийн сандаар энэ 76 нэг дэвшигчдийн бүрэлдэхүүний ажил мэргэжлийг авч үзэх юм бол 46% нь эдийн засгийн санхүүч мэргэжилтэй хүмүүс байгаамаа. Өнөөдөр Монгол улсын эдийн засгийн өсөлтийг өрх бүрт хүртээе гэдэг Ардчилсан нам ийм бодлогын үрэтэйгээр энэ удаагийн сонгууль өсөлтж байгаа. Эдийн засгийн санхүүч мэргэжилтэй хүмүүс бол нийт нэр дэвшигчдийн 46% бүрдүүлж байгаамаа. За, хуулиар нийт иргэдэд хамгаалдаг. Хууль нь бол эрх мэдлийг биш иргэдэд хамгаалдаг байя гэдэг ийм өрөөтэйгээр Ардчилсан нам энэ удаагийн сонгууль өрсөлдөж байгаа. Эрх зүйч мэрэгчлээ хүмүүс бол нийт өнөөдрийн нэр дэвшилтэнд оролцсон 76 хүний 33% бүрдүүлж байгаа. За, бусад мэрэгчлээ хүмүүс бол үдсэн хувийг бүрдүүлж байгаамаа. За, үүн дотор мөн инженерүүд нийт одоо нэр дэвшилтийн 7.6% бүрдүүлж байгаа. За, Ардчилсан нам бол цаашдаа инженерүүд, эдийн засгчид одоо эрх зүйч энэ хүмүүсийн одоо бүрдэлтэй ийм олон нэр дэвшигчдийг энэ нэр дэвшигчдийн бүрэлдэхүүнд оролцуулсан гэдгийг хэлье. За, Ардчилсан намаас нэр дэвшигчтэйгээ нэр дэвшигчдийн нэг сонирхолтой тоо баримтыг та бүхэн дүргий. Энэ бол төрийн өндөр албан тушаал хашиж байгаагүй, улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаагүй, сайдаар ажиллаж байгаагүй энэ хүмүүс бол нэр дэвшигчдийн 71.4% бүрдүүлж байгаамаа. Ардчилсан нам бол Монголын төрд, Монголын улс төрд улс төрийн хөгжлийн реформын шин салхийг бол сэвэлзүүлж байгаамаа энэ нэр дэвшигчдийн бүрэлдэхүүн бол. Хоёрдугаар нэр дэвшигчдийн насны бүлгийг авч үзэх юм бол нийт нэр дэвшигчдийн 50% нь бол залуучууд байгаамаа. Ардчилсан нам бол энэ удаа 29 тойрогт залуучуудаа илгээж байгаамаа. Залуучуудаа илгээхийн зэрэгцээгээр одоо дунд үе, одоо ахмад үе, залуу үеийн энэ одоо гурван хэлхэн дээр нийт 29 тойрогтой Монгол улсынхаа өнцөг булан бүрт Ардчилсан намынхаа нэр дэвшигчдийг ард түмний элч болгоё гэж илгээж байгаамаа.